За сайн байцгаана уу? За энэ удаагийн хичээлээр бид тойргийн хүрээний уртыг хэрхэн олдох талаар үзэх болно. За тэгэхээр энэ бол тойргийн төв. За энэ цэгээс ижил зэрэг орших цэгүүдийн олонлогийг бол тойрог гэж нэрлэнэ. За энэ тойрог дээр А цэг байгаа. За тэгэх юм бол энэ АА гэсэн хэрчмэн тойргийн радиус болно. За хэрвээ яг энэ АА тагаа нэг шулуун дээр зэрэг орших. За өөр нэгэн цэгийг одоо тойргийн нөгөө талд аваад хэрвээ тэр цэгийг одоо тэмдэглэх юм бол за одоо энэ улаанаар зурж байгаа. За энэ улаанаар тодруулж байгаа энэ цагаан нь бол одоо тойргийн хүрээ буюу circumference гэж одоо англиар нэрлэгддэг. Circumference гэж үнийг нэрлэнэ. За тойрог дээр B цэгээ тэмдэглэе. За тэгэхээр энэ AO B цэгүүд бол одоо нэг шулуун дээр оршиж байгаа. За AOB цэгүүд болохоор нэг шулуун дээр байна. За тэгэд OA буюу OA цэг нь болохоор OB-тэй тэнцүү урттай буюу хоёулаа энэхүү тойргийн радиус болж байгаа. За тэгэд эндээс хэрвээ АА дээр ОБ-г нэмэх юм бол энэ нь диаметртаа уртаараа тэнцүү болохоос гадна шууд АБ гэдэг хэрчмэн нь өөрөө энэ тойргийн диаметр болох юм аа. За диаметр тэнцүү АБ. За ягаад гэвэл ОАБ нь болохоор нэг шулуун жиж байгаа. За тэгэхээр одоо бид нарын одоо тойргийн уртыг ашиглахдаа хэрэглэх нэг том явбал за тойргийн хүрээний урт буюу одоо тэр улаанаар тэмдэглэсэн зүйлийн урт нь уртыг диаметрт харьцуулсан харьцаа нь болохоор тогтмол тоо байдаг. Ямар ч тойргийн хувьд ямар ч тогтмол тоо байдаг ба энэ хүү тоог бол бид нар пи тоо гэж нэрлэдэг. За тэгэхээр тойргийн хүрээний уртыг бол L гэж тэмдэглэе. L үсгээр, харин диаметрийг болохоор том D үсгээр тэмдэглэе. За тэгвэл эндээс L-ийг олох юм бол P-г үржих нь D гэдэг нь болохоор тойргийн хүрээний урттай тэнцүү болж байна. За тэгэхээр диаметр гэдэг бол AB буюу нөгөө OA дээр нэмэх нь OB байгаа. За тэгэхээр OA дээр нэмэх нь OB. Энэ хоёр нь хоорондоо тэнцүү бөгөөд хоёулаа радиустай тэнцүү. А тийм болохоор энэ R дээр нэмэх нь R буюу 2R тэй тэнцүү болж байна. За тэгэхээр диаметрийн хооронд бий бол 2R гэж бичиж болно. Диаметр тэнцүү 2R. Тэгэхээр эндээс L тэнцүү 2PR болж байна. За тэгэхээр энд бол P тоон тогтмол тоо байна гэсэн. За тэгэхээр ямар ч тойргийн хувьд бол тойргийн хүрээний уртыг диаметрт хуваасан харьцаа нь ойролцоогоор 314-тэй тэнцүү тийм 90 арцнал тоо байдаг. За тэгээд хойшоогоо төгсгөлгүй үргэлжлэн. Тэгээд ямар нэгэн давтамж байдаггүй болохоор энэ тоог 90 арцнал тоо гэж нэрлэдэг. За тэгэхээр одоо эндээс хэрвээ ээлээ дахиж бичих юм бол за 2PR гэдэг нь за энэ 2-ыг үржих нь за энэ 3-ыг энэ чинь 2 байна. За 2-ыг үржих нь 314. За 314 нь ойролцоогоор. За тэгээд тэр тойргийн радиусаар үржихэд тойргийн хүрээний урт олдох нь байна. За тэгэд энэ хүү хичээлийг үзсэн танд баярлалаа. Хэрвээ танд миний хичээл таалагдсан бол миний YouTube сувгийг дагараа.